За, сайн уу? Манайхан, миний YouTube хийж байгаа анхны бичлэгтээ тавтай морил. Миний хувьд болонгууд Солонгост сурдаг их сургуулийн оюутан байгаа. Тэгээд энэ чинээс бичлэг хийж бас золбоохоос үнэхээр зөөрөл аваад тэгээд бичлэг хийж эхэлж байгаа. Одоогийн хувьд болохоор, өнөөдрийн хувьд болохоор миний хувьд нөгөө нэг аягүй халуун ногоотой так гэдэг гоо нэг 5 минут идчихээ 5 минут хэсэг тийм челленж гээд бэлтэж байна. Тэгээ гадуур дэлгүүр явж байна. Тэгээд идчихээд 5 минутын дараа уух, тэгээд идэх зарим марим хүйтэн юмнуудаа бэлтгэхэд дэлгүүр явж байгаа. Ийм тортой. Тэгээд бичлэгтэй минь хамт байгаарай. Тэгээ манай гэрийн ойрхон ийм зарим дэлгүүр байдаг۔ Эндээс олж ирж зарим юмнуудаа авдаг ерөнхийдөө. Тэгээ өнөөдөр гомн нэлийн халуун ногоотой юм идэх учраас нэлээд зарим юм. 안녕하세요. 상품 바코드를 스캔해 주세요. За, юутай ч зарим юмнуудаа авчлаа. Одоо гэр лүү явж гэрийн доотлын сэвээгээс юу сүү, тэгээд уух ундаануудаа аваад, тэгээд гоймонгоо бас аваад тэгээд гэр лүүгээ орно. Сүүлийн үед тэгээ ер нь Солонгост нэг 10-аас 14 градусын талаахан байна. Гэтэ дараа 7 хоногийн нэг дахь хоёр дахьоос ерөнхийдөө хүйтэрч эхлэх сурагтай байсан. Тэгээ хүйтрээд хүйтрээд нэмэх 2 3 болж байгаа юм билээ дээ. Ерөнхийдөө нэг иймэрхүү засч ороогүй л нэг иймэрхүү гоймонгууд байна. Гэтэ эднэр бол нэг аймар халуун байгаагүй. Яг миний идэж байгаа өнөөдрийн гоймон бол яг энэ байна. Миний байгаа хамгийн л халуун ногоотой юм шүү. Харна. За, ямар ч тач ингээд гоймон, тэгээд ундаа ус зарим нэг хэрэгтэй юмнууд авчлаа. Одоо гэр лүүгээ ороод бичлэгээ эхлүүлтлээ дээ. За, гоймонгоо бэлдээд хутгаад тавьчлаа. Нэг иймэрхүү болж байна. Аягүй халуун ногоо бүр аймар цоргиж өмсөж байна. За, ингээд нөгөө челленж хийх 5 минутын челленж хийх гоймонгоо ингээд бэлдээд хутгаад тавьчлаа. Тэгээ хүмүүс нэгийг идэж байгаа бол би хоёрыг идэж байгаа. Тэгээд энэ надаа утсаа өгчтгөө. Энийгээ идчихээд 5 минутын яагаад би нээрээ найз хүнтэйгээс юу яатсан байгаа. Бооцоо тавьсан байгаа. Би энийг хэрвээ 5 минут идчихээд 5 минутын дотор эднээс уучих юм бол энэ сүүн мүүнээс уучих юм бол найз хүндээ гоё амттай юм авч явна. Тэгээд би хэрвээ 5 минутын дотор тэсч чадах юм бол тэгээ бас юм идэхгүй ч юм уу, эсвэл надад бас гоё юм авч өгөх юм уу, тиймэрхүү бооцоо тавьсан байгаа. За, эхэлье. Тэгэж тийм. За, за. Эхэндээ тэр сонсож байна. юм мэдэхгүй байна. Тэгэхээр аймар болж байна. Яа, энэ завсуулаад байна. Завсуулаад байгаа юм. Би нэг зүйл дахиад завсуулахаар. Тэр. Зүгээр жоохон жоохон нэшээ гэдэг. Нэг жоохон шүү. Аймар болж байна. За, тэгээ манайхан уучлаарай. Энэ хэсгээс эхлүүлээд миний микрофоны асуудалтай болоод дуу нь гарахаа больчихож. Тэгээ энэ хэсэг дээр юу ярьсан бэ гэхлээр ер нь бол ямархан мэдрэгдэж байгаагаа яриад, тэгээ яг идэж байхад бол эхний хэсэгт бол эхний гоймон дээр бол нэг юм мэддэггүй. Тэгээ хоёр дахь гоймон идэд эхэлсэн чинь нэг тийм сонин жингүүд идэж байгаа юм шиг нэг тийм хилээр эмгэнээд нэг дагз руу тархи руу ч юм уу толгой руу нэг аймар хилээр эмгэнээд байгаа юм шиг тийм мэдрэмж төрсөн. Тэгээ манайхан ерөнхийдөө харж байгаачлан. Цагаа байн байн шалгаал ерөнхийдөө ус мусаа уучмаар санагдаал нэлээд нэг тиймэрхүү болоод ирж байсан. Тэгээд одоо сүүлийн үед ерөнхийдөө Солонгост дулаахан байгаа. Тэгээд хүүтрээд ирэхлээр ерөнхийдөө халууны юм оронд болонгуут ийм халуун ногоотой юм идэх юм бол аягүй сайн гэж ярьдаг байхгүй юу. Тэгээд халуун энэ халуун ногоотой юм болонгуут биеийн халууныг гадагшаа хөөдөг гээд тэгээд хэд хоногоос хүүтрэх байгаа болохоор би хүйтрэхээс өмнө гээд нэг юм чийлэнж хийсэн. Тэгээд хэл рүү яг зүү одоо зөөж зааж байгаа юм шиг нэг аймар тийм мэдрэгдэж өвдөг юм л. Дээрэс нь ходоо жоохон халаад тэгээд хөлс аягүй их гоожоод тиймэрхүү л байсан даа. Тэгээд цагаа харангуут л нэг ч яваагүй байсан. Тэгэл тэгээ угаасаа 5 минут тэсэж чадна гэж өөртөө итгээд угаасаа 5 минут болохоос хойш гэж бодоод тэгээд ерөнхийдөө энэ юм юмнуудаа бэлдэж эхэлсэн. Мандарин хальслаад тэгээд идэхдээ одоо 5 минут болонгуут шууд болчихгоот нь шууд идчихэд бэлэн болгоод тэгээ тавиадсан. Тэгэл миний энэ ам руу чи аймар улаан улаан болол сүүлд нь нүүрээ угаасан. <laughs> Би ч яг тэгээд өмнө нь энэ гоймонгийг энээс бүр илүү 5x mix-тэй 3x mix-тэй тийм бүр аймар халуун ногоотой гоймоныг идчихсэн болохоор бас ч гэж бас гайгүй байсан. Энэ болонгуут 1x-тэй зүгээр гайгүй юм шиг байлээ. Гэтэл бас л чанга юм байлээ. Манайхан дуурайж хийхээр бол тэгээд хажуудаа нэлээн хүйтэн юм хүн байлгаж байгаад тэгээд хийж үзэхгүй бол тэгээд дээрэс нь бас жоохон хүүхдийн бага насны хүүхд хүүхдүүдийг хэлгэж үзүүлэхийг бас хориглоод тэгж мэхэхгүй бол бас нэлээн хэцүү. Толгой молгойн ард дур бас нэлээн халуун болж молж ил байлээ. Микрофоны асуудлаас болоод энэ гэнэт байж байгаад миний микрофон унтарсан л байсан юм байлээ. Тэгээд тэрийг мэдэхгүй би яриад байсан юм байлээ. Тэгээд тэгсэн ч гэсэн одоо ингээд ард талд нь бичлэгийг янзалж байхдаа ингээд яриа сууж байна. Тэгэл одоо энэ зайрмаг майрмагаа бас түхүүлнэ цааш. Тэгээд түхүүлүүлчихэд шууд идэхэд бэлдээд 5 минутаа дуусчих шууд идэхэд бэлдээд. Тэгээ ямар ч 5 минутаа гүйцээж барсан байгаа. Тэгээд манайхан намайг subscribe хийгээд лайк дараад сайн дэмжээрэй. Баярлалаа. Баяртай.